бид өнөөдөр Монголын рок pop хөгжмийн түүхийн талаарх хоёр дахь нэвтрүүлгээ эхлэх гэж байна. Түрүүчийн нэвтрүүлгээр бид ярьж исэн одоо нам засгаас гэж ярина. Тэр би шийдвэрээр нам засгийн шийдвэрээр улсын зэргийн ташаа найрлуулж байгуулж исэн. Тухай бид ярьж давгасруутаа ярилцсан байгаа. 40-р оны тухай нэвтрүүлгээ бид үргэлжлүүлэхдээ тэр үеийн нөхцөл байдлыг хоёр хувгаар тайлбарлах нь зүйтэй болов гэж бодож байна. Дэлхийд 2 дугаар дайнд өнгөж байлаа. Америкт одоо джазинг үг болох Луи Армстронг, Дьюк Эллингтон, Элла Фицджеральд гэх юм уу, Глен Миллер, Гершвин гих мэтчлэн одоо нэрлээд барахгүй олон мундаг суутнууд, джаз хөгжмийн суутнууд эд залуу насандаа уран бүтээлээ зорьж ирсэн. За мөн эднэрийн нөлөө бас далаа гатлаад битэндээ хүрж ирсэн байгаа юм. Тэгэхээр өнөөдрийн рок попын залуучууд бол тэр үеийн одоо өвөгдөөц юм байна. Ахмад буурайнууд юм байна. Тавьж өгсөн хөрсөн дээр өнөөдөр боловсрж өнөөдрийн хип хоп рэп юу гэдгийг бүх одоо салаа мачир рок поп гэж Монголд цэцэрлсэн гэдгийг дахин хэлэх зүйтэй болно. Тэгэд одоо жишээлбэл ийм дуулж ирсэн байна. Полюшка поле, полюшка широка поле, едут по полю герои, это красной армии герои. Гих мэтчлэн. Энэ дууг бол одоо цогцолмоог бай. Шүлтмөг хоёр дуулдаг гэсэн гэж. Хоршоод дуулдаг гэсэн. Манай цогцолмоог байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр би энэ нэвтрүүлгээ төрүүчийн нэвтрүүлэгтэй одоо Монголын рок поп хөгжмийн загалмайлс хийсэн давааг осруугаа байсан бол загалмайлс их нь бол цогцолмоог болж таа. Цогцолмоог яг одоо 10 хэдхэн наснда эдэр залуу наснда саксофон гүлээж эмхтэй охин шүү дээ. Тэгээ одоо Америкийн джаз, Оросын джазын шилдэг бүтээлүүдээс тоглож ирсэн гэхлээр та бүхэн бас гайхаж магадгүй. Үнэхээр энэ тийм юм байсан байгаа шүү. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгээ бид цогцолмоо одоо зориулъя. Яг энэ одоо джаз хөгжмийн урлагт хөл тавьж исэн тэр хэсгийнхэн талаар өнөөдөр дэлгэрэнгүй ярилцсан юм аа. Та бүхэнд энэ нэвтрүүлгээ төлөвлөе. Та 40 онд анх одоо Монголд эстрад хөгжим гэж ярьж штэ. Дагшаа нарл хөгжим байгууллагад хөгжимчнэр ажилд орж исэн байна. Энэ тохиогоо яриагаа эхлэе. 40 онд анхан цирк байгуулах гэж хойноос мэрэгчлэнгүүд ирсэн л дээ. Зөвлөлтийн 7-8 хүн ирсэн. Тэгээд тэр хөгжим анхан байгуулах гэж Самсон Симонович Галперин гэж хүн ирсэн. Сүүлд буцаад My Saving Ensemble-ийн хөгжмийн өдөртөгч байгаад My Saving Ensemble-ийн 25 жилийн он концертн дээр зэрш оролж байгаа тайзан дээр асуурцсан. Тийм үү гэдэг. Манай тэр Галберин багш өөрөө их сүрхий тийм хөдөлгөөнтэй сүрхий сайхан хүн байсан юм. Тэгээд джаз анхан байгуулах гэж одоо циркийн дээр хичээл нэг байсан джаз л байдаг шүү дээ. Тэгээд гол хүчний бол цэргийн хөгжмөс авсан болтой байгаа юм. Давгсэр одоо тэр хингээд гөлгөө гэдэг турбаа байсан. Лусан дав гэдэг түүб барьчихсан хүн байсан гэдэл балданцэн гэдэг юу турбаач байсан. Тэгэл намсраа гэж хүн байсан. Дандал цэргийн улсууд ирсэн юм шиг байгаа юм. Тэгээ гаднаас Лусан Балдан гэж одоо Шианц гэж байсан шүү дээ. Тэнд Лусан Балдан багш байсан юм шиг байна л дээ. Саксофончор ирсэн. Тэгээд тэр үед залуучуудын соёлын орд гэж одоо их тийм соёлын төв газар байсан л да. Тэндээс Дайрижв гэж манай дээр үеийн одоо нэртэй жүжигчтэй Сэсүүл циркийн жүжигч мэс Довдон гэж одоо ч байгаа циркэд одоо анхны удаар эстрад үзсэн. Тэгээд Аюш гэж сүлд симфонд
айлт барьж исэн. Бид дөрвийг тэр соёлын ордноос атсан. Тэгээл нэг залуучууд одоо ирсэн да. Циркийн дэргэд байгуулагдсан анхны жаз найрал хөгжимд саксофон хөгжим тоглосон Монголын хоёр эмэгтэй хөгжимчний нэг нь Аюуш байжээ. Энэ хүн улмаар улсын филармоны найрал хөгжимд эрдүү хийл хөгжим олон жил тоглосон Монголын хөгжим урлагийн төхөөр бүтэлсэн ахмадуудын нэг юм аа. Одоо энэ Ленин хөлөөт очиж яасан санагддаг. Тэгээд нэг тийм буржуа шар үстэй юу орос хүн нэг гэдэлцсэн нэг юм гал шиг юм надад өгч гэсэн яг тийм л байж л дээ нэг л гал шиг нэх гэдэлцсэн зүгээр ч гэдэг. Тэгээ одоо яахыг ч мэдэхгүй за энийг сурна л гэсэн. Тэгэл усан балдан багш л одоо анхны гам зааж өгч тээ. Тэгээд л сураад л гээд яах вэ залуу байсан болол тэгэл нэг юм сураад л тоглосон. Тэгээд тэр чинь 40 оны 41 он гэж нэгдсэн шүү дээ яг тий 20 жилийн ойгоор нэгдсэн юм диг. Тэгээд бид чинь яг цирк нээхээс өмнө бас хөгжим бэлэн болчоод гадуур тоглодог байсан. Энд тэнгээр очиж бас шианцад очиж тоглоно, Лени хөлөөт очиж тоглоно. Тэгээд ямар сайн дэ гоч гсэнлээ ярих дайрал учиргүй ичдэгсэн. Бит хоёр босоод хөгжим гоч гсэнлээ аккордионист. Босоод Полюшка Полет гэдэг хоёр хоолоогоор дуулна. Тэгээд дуулдаг байсан шүү дээ. Тэгээд дуулж эхэлжсэн юм. Дуулж л одоо тий намайг л босоод эхэлүүлж л байж л дээ. Полюшка Поле гэж дуу хоёулаа дуулна хоёр хоолоогоор. Тэр нэг нэг мо цинкертэйл өмсчихсэн. Нэг сурам бүс өсөлчихсэн. Цогцжээд гэсэн. Тэгээд тэр хийдүүлдэг байсан. Тэгээд яг багш бас намайг нэг тийм дуунд дуртай гэдгийг мэдэж илдэ. Тэгээд дуулуулдаг байсан. Би хамгийн анхын цирк жааста чайка гэдэг дуунд дуулжсэн. Чайка смила пролетиала гэдэг шүү дээ. Тэрнийг анхан дуулсан юм. Тэгээд дараад нь үний ганди мод биш үү? Ганди модд энэ түргэн жаасын юм чинь тиарж рок багш систем гэн Гальперин багш рокгээ тэр жаас дарал. Тэрнээс үүдээ ч удаан айтаа тууштай. Лусан жамцын цогцлма. Төв аймгийн Уптал сайдын сумын Улаан хатгад газар төрсөн 1938 онд багш нарын соёлын ордон буюу Хожимын залуучуудын соёлын ордонд орсноор урлаг соёлын ажилтаа амьдралаа холбож 1940 онд циркийн сургууль байгуулагдахад хөгжимчнөр ажиллаж Монголын анхны эмэгтэй саксофон хөгжимч болсон. 1944 оноос Төв театрт дуучнаар 1957 оноос Монгол Улсын Их Сургуулийн найруулагчийн ангид суралцаж төгссөн. 1961-ээс 1967 онд Улсын Ардын Дөвжгийн чуулганд уран сайхны удирдагч, найруулагчаар 1967-оос 1982 онд Соёлын яамд 1989 оноос Эртний сайхны чуулганд өнөө хүртэл ажиллаж байна. 1945 онд Гавьяач үжигчин, 1951 онд Төрийн шагнал, 1997 онд Ардын жүжигчин зол үүсэв. Жаз чинь одоо бодоход бас их чадалтай байж. Яагаад чадалтай байсан гэхдээ тэр үед чинь зөвлөлт жаз байсан л да. Тэгтээ бол бас нэг репертуар их баян байгаагүй юм шиг байгаа. Тэгээ тэнд ирсэн сургалт нар юу гэхээр Америкийн юунууд тий ирсэн Америкийн юм бичмэл дармал юм сайхан нотнууд их газардаг байсан тий тэрнийг тоглодог байсан Чикаго, Фрида энэ төр гэдэг тийм жазын репертуараа тоглодог хэритэм артертай тэр одоо тэр хөгжимчдэд бас их хэрэг болсон гэж боддгийн. Тэгээ өөрөө багш бас өөрөө зохионо залуу жанжил хавгсүрэн энэ төр гэдэг мал та ярьж шүү дээ ингээд Америкийн нотор хүн тавддаг. Анх та ингээд Америк хөгжим сонсоход ер нь их сонирм байсан байх тийм. Үгүй тийм сонин нээч мэдхгүй ер нь тэгээд Шотки нөө жаси юунд амт шимтэнд орж исэн болох тэ зэрэг бас тэрнийг сонирхот гэл байж л дээ тийм ээ. Залуу болох тэр их гоё санагдаж байсан байл да. Одоо тэр үед үзэл сурталч гэж айх тэр юм байсангүй. Өнөөдөр зарим хүмүүс Монголыг хар буурай одоо аймаар хоцрогдсон ийм харанхуй нийгэм байсан мэт үзүүлэхийг оролддог боловч тэр үедээ сайхан гэгээлэг юм бас их байсан байгаамаа. Тэр Дьюк Эллингтоны, тэр одоо Луи Амстронгийн, Глен Миллерийн зохиолыг нотоор нь уншаад тоглодог байсан бай. 40-д 40 онд гэж бодлоо. Тэртээ 100. За мөн
монголчууд их авиастай нь юугаар харагддаг вэ гэхээр мэдээч хэрэг Дьюк Эллингтоныг яаж одоо шууд тоглолтог тийм юу байх нь хоорол байсан баг л та. Гэхдээ ах нар маань тухайлбал одоо Галберин, Волошинч гэх юм уу тэр үеийн еврейчүүд бол ер нь их айхтар авиастай байдаг. Исаак Дунаевскийгийн одоо нэг үеийн усул гэж байгаа. Хамт найзлж нөхөрлж байсан гэж байгаа. Ялангуяа тэр Галберин гоо. Исаак Дунаевскийгийн одоо жишээлбэл сердце тебе не хочется покоя. Сердце, как хорошо на свете жить. Спасибо, сердце, что ты умеешь так любить. Их мечтлен, энэ дуг бол өнөөдөр одоо давг осоргүй мөн намхай зэрэнгүй гончиг сумлаагүй мөр дөржгүй тэр үеийн одоо би бусдын бүгдийн нэрлж амжихгүй сэхэтнүүд залуучууд цоглог залуус гэж одоо Оросод яг Сталин багшийн захиалгаар хийгдчихсэн ийм киноны дуулан намжаагүй Оросын жаз хөгжим маш их цэцгэлтэй өндөр одоо хэмжээ дурж Александр Цвасман, Леонид Утёсов эдгээр бүгд өнөөдөр манад дуулагдчихсан байна. Хамгийн сонь тэр үеийн хүмүүстэй уулзаад ярилцахад. Тэгээ би асуудгий. Та нар ингээд одоо өөрсдөө импровизац хийгээ тоглодог байсан юм уу? Яаж тоглодог байсан гэхээр ерөөсөө л нот заалгаад эхлээл шууд нот уншаад тоглож байсан. За нот уншаад тоглоулахын тулд сайн багш нар байсан. А сайн багш нарын ач буянаар авиастай залуус байсан учраас тэр үед нэг ясны нөгөө харанхуу буураа Монгол оронт чинь жаз цэцгэлж байсан байгаа юм шүү. Яг жинхэнэ утгаар. Дагшаа нойрл хөгжим гэдэг маань ерөөхдөө жаз шүү дээ. Тэгэхээр бид бол нэх ахтар Америк, Оросын одоо тэр жазын том төрлөгнөөс бас хоцроогүй байгаа нь харагдаад байна. 40-д онд ч манайх одоо сэхэтнүүд их ирж ирсэн шүү дээ. Өнөө Францад сурч байсан, Герман сурч байсан, зөвлөлдөд гүтүүд сурч байсан сэхэтнүүд чинь ирэлтэр чи бүхэл бүтэн соёл ирж ирсэн чинь. Хэл сайтай, орос хэл сайтай, зөв англи, франц зэрэг ярьдаг л байсан. Англиар нэг ярьдаг байсан, францаар ярьдаг улсууд бол байсан. Оросоор ярьдаг одоо адгийн би хөтөрл ганц хоёр юм халтар халтарлаад оросоор ярьдаг байсан юм чинь. Зарим улсууд их өрөөсгөл ойлголцтой байдаг тийм Монголыг одоо доош нь хийх хаа хазрагдсан юу байсан. Би бол ерөнхийдөө ингээд хөгжим судлаад үзээд байхад ер нь та нарын маань одоо тэр үед тэр өнгөрсөн зуунд шүү дээ одоо тэр хагас дууны юунаас нь өмнө ингээд Америк жаз тоглоод Монголд. Тэгэхээр манай рок поп их өнөөдөр бас их суурь нэг сайн байгаа шүү л гэж хэлэх гээд байна. Тийм ээ тийм тийм. Энэ уран бүтээч Монгол киноны түүхийн сор болсон цогтой кинонд урангоо бий, өрн тачангуй хослуулсан төвд гүнж долмагийн дүрийг бүтээж энийл дүрээрээ Монгол төмний зүрх сэтгэлд хоног шин үлдсэн юм аа. Энэвэл төвд улсын Тэнгэрлэг их хаан Сорондон гомбын 33 дугаар үеийн гүнж нэр нь Дулма. Хойд зүгийн хор Монголын эрийн сайн алсан танаа долгохын түм баярыг хүргэх. Хүнээр ям дотроо мохоор янгатна. Тэр үе
удирдлага ер нь их анхаарал тавьдаг байсан биз? Их анхаарал тавьдаг гэдэг өө чигтэйсэн. Маршал бол ер нь соёлын үнс суутаага их холбоотой байдаг гэсэн шүү дээ. Басигайл хүлээж авдаг. Басигайл уулздаг, ярьдаг. Ямар одоо хөсөлттэй байна уу энэ төр гэдэл. Одоо зураг мураг театрын үзэнд байдаг шүү дээ. Маршалын уулзж байгаа энэ төр тий. Тамрын хөсөлт сонсдог байсан биз? Сонсдог байсан тий. Бүр анхан өө тий. Анхан бүр сонсдог жаас одоо байгуулагч бүр эхлээд жаас байгуулагч энэ төр ч очиж тэр одоо циркийн нэг юм хуучин циркийн коридор биш үү тэнд хүртэл хурчрээ сонсдог байсан шүү дээ тийм их соёлдоо их анхаарал тавьдаг тийм байсан юм шиг тэр үеийн улсууд оркестр давг усрагаа өдөртөн тийм ээ режиссер хийгээ та нар бэлтгэлээ хийж штэ тэгин тэгин та нөгөө саксофоноо ингээд нэг арчаал арчаал тийм тэнд бас бидний одоо их сайн юм бол одоо ингээд хөгжимчтэй хараад байхад парчаал ингээд л нухад байдаг а биднийг бол ерөөсө парц нь холохгүй штэ ичүүд өгнө ичүүд яг би л тэр та шууд ийм хоёр дэвтэр одоо бид нар дуусгасан шүү дээ. Клернетны ичүүд ич дутан ичүүд ушаал. Тэгээ ичүүд уншаад гам их уншихтай чинь зэрэгтэй. Тэгээд нот ч байхгүй тий. Хараад л шууд тоолох юм чинь нюанс энэ тэр тавих юм л яна өгөхөөс биш. Тэрнээс биш парцн дээр нэг их нухад байдаггүй тийм байсан юм аа. Тэгээд одоо ингээд баяр наадам энэ төр болно шүү дээ. Тэгэхээр та нар чи ингээд одоо бидний үед чи энэ тэнд оригтаал. Тэгнээ тэгнэ тэгнэ. Тий альбан газраар очиж тоглоно. Энэ тэнд уулзалт хийн. Тий тэгээд л манай жаз бол ялангуяа одоо энэ тэнд нөө танц манц их гээд их урж явчихдаг тийм л байсан та. Сакс үлэгтэр их одоо сонил байсан байлгүй яг энэ ч нэг бүлтгэр хөөхөлтэй сакс үлэгэд л тий. Тэгээд антиг сонирхдаг байсан. Тий бит аюуш бит хоёроос хойш туяа гэж бас нэг хүүхэн ярьж байсан. Байлиг улсын хөгжмийн зэмсгийн мастер саксийн зохион бүтээсэн саксофон хөгжим Дагшаа Найрал хөгжимд голлох үүрэг гүйцэтгэсээр өнөө хүрч орчин цагийн шинэ хөгжмигч Уянгалаг Яруу дуугаралт тоглолтын техникийн өргөн боломжоор чимсээр байна. Тэр тех 1940 онд Монголын анхны жаз хөгжимчдийн игнэнд энэхүү гайхамшигт хөгжмийг эзэмсэж сурсан Монгол эмэгтэй болсон цогцломогоон хөвд үнэхээр гайхалтай. Сонсод дассан Монгол дуу хөгжмөс огт өөр хэмнэл дууралт өхий өрний хөгжмийг тоглож эхэлсэн тэр үеэс Монголын шинэ хөгжмийн төг эхэлж тэр л хөгжимчт нь эстрад буюу хөнгөн хөгжмийн үр хөвдлийг үүсгэн хөгжүүлсэн гавьяатай. Манай үед бол одоо жишээ цахилгаан гитар гарч ирэл таа нуу цахилгаан биш болцсон мэд мэд тий яг тийм натураар нь хийж ирсэн тий тэгээд ч их амттай байдаг байсан тий тэр үед чинь одоо одоо бол энэ зүгээр нэг бүжгэн шүү дээ. Нийтийн бүжгийн чинь одоо бол хоцрогдсон толж шүү дээ. Бидний үед чинь бол тэр чинь чигтэй хийх юу яадаг. Тэгэл залуучууд чинь өчргүй их бүжгэлэх дуртай. Тэгэд эрэгтэйчүүд чинь одоо зүгээр бүжгэд байж байгаахаар одоо та айлхан ус би ч одоо хүн чи өөр өөр ихэл үеийг магтаад гэм чинь тий. Тэр юм чинь. Тий. Тэр 40-од онд чинь эрэгтэйчүүд чинь бүжгэнд явах гэж ном өмдгий чинь зүгээр ингээд л хутга шиг болгож энтүүдэн шүү дээ тийм үргэн өмдөг юмстай байсан чихтэйхэн тий. Орон дороо хийгээд матрацын дороо хийгээд унтчихдаг байсан гэж байгаа шүү дээ тий. Тэгэж юу яадаг тий. Тэгээд тэр үед нэг хэдэн комир бол байсан тэр үе. Тий, байлгүй яах вэ? Золотой молодёр гэдэг. Тий, тий одоо тэр үеийн залуучууд одоо тэгэл энэ ширэндэв гаж гих шиг тэр хар мулгай жамбол тэр ванчих сүрэн гэж одоо тэр их хүн тэр гоё хүн байсан да тэр ванчих сүрэн тэгэл тэр үе одоо манай өвгөн эдэр чинь одоо тэр үеийл одоо их сэхэт залуу шажигсан залуучууд л тий. Та нарыг бүжгэн дуурна. Бүжгэн дуурна тэд нар чинь юу волейбол их тоглоно тэр үеийн залуучууд. Бас их өнгөрөөж байгаа. Тэхэн волейбол тоглоно. Газар бүгдийн гадаан волейболын сеткэтэй байсан юм чинь соёлын ордны хацан цотрч волейболын сеткэтэй тэгээд дандаа волейбол тоглоно бильярд их тоглоно тэр үеийн залуучууд бас их соёлтой байсан шүү дээ.
Бага наснасаа өнцөр тагцлын зовлон үтсэн жаахан охин сайхан сэтгэлт хүмүүсийн тус дэмээр сонирхот дурсан урлагийн замаар орж авьяас сэлгээ хөгжүүлэн тэр цагийнхан боловсролтой залуус ихэтнүүдийн соёлын төв болсон залуучуудын уднаас ажил амьдралын гараагаа эхлэн өнөөдрийн алдар хүндэд хүрсэн өргөн замыг туулсан юм а. Энэ тухайга олон гэдэг олонгүй далай нэртэй дурсамж номдоо зогслоогоо өгүүлсэн байдаа. Монголын ард түмэн энэ хүнийг бүтээсэн дүр дуусан дуугаар нь сайн мэдгч джаз хөгжмийн хөгжимчин тэр тусмаа саксофон хөгжимчин байсныг нь тэр бүр мэддэггүй лээ. Та нарын мод ямар вэ? Мод байсан л байж та. Байлгүй яах вэ? Од болцсон байсан байж та гэж хэрвээ тийм үү? Тэг байлгүй яах вэ? Тэр үед чинь одоо залууч оо одоо Европ хотсон 40 оноос эхэлж ил ясан шүү дээ. Тэгэл май нэгэн болгоч чинь одоо нэг хавар намрын балтанд ороод л тэр үед чиг дөрвөлж мөрл ян энэ мөртөө хөвчсөн их юмсан гэхгүйсэн бүртээ хөхнөөч чинь тий. Тэг казакин гээд нэг юм одоо бодход юм казак л нэртэй казакин гээд нэртэй юм юу та хатура юм одоо энэ стратегийн заримдаа яах юм да ингэ тэр чин дээр үед бид өмсдгөл байсан л да. Тий хөвчсөн их юмсан. За тэгээд л одоо тэр үед нэг ялгаатай нэмэгтэй чуд харин одоо өмд өмсдгүй байсан. Энд чинь сүулт тий сүулт гарлаа шүү дээ. Дандаа плац тэгээд л урт плацтай юунд очихдоо орой энэ төр бол дандаа вичээр нэ плац өмсөн янз бүрийн вичээр нэ одоо тэр үед чинь бан баархад гэдэг модонд орж ирэл л да нэг их зузаан байдаг шүү дээ. Тэр нэг чи өмсөгөө хөөхнүүд ерөөсө хөөхөн биш л дээ. Тэргээр чинь одоо учиргүй юм клёртэй плац өмсөн бүр чигээр яаж өмсөн тийм л байдаг байсан. Тэр үс хэзгээ янцлахад одоо нэг шиг тийм салон молон тэр үед байхгүй. Тэр үед бол тийм их салон эсвэл өөрөө тэр хувийн өсчөнгүүд хувийн одоо энэ мессны орсоод байсан юм шиг байгаа. Тэгээд тий, тий. Тэгээд яг бүдүүлгэл байж л дээ хөрхи. Одоо бодоход энэ хийм их гэж байсан биз дээ. Тэгээд өнөө их халуун юугаар 6 сар үгээл ингээд шатчих нь улаад л уудаас авсуулаад тэгэл ингээд арж илгчдэг тийм байсан. Тэгээд бас одоо ингээд эргээ тэрэнд орж явах шиг байгаа юм л да. Тий тэр арж исэн хിവэрэл ингээд явна шүү дээ. Тэр арж илгчгаал тэгэл явдаг тийм л байсан. Мод ингээд эргэдэг гэдэг шиг. Тий үнэ яг тийм л болж шүү дээ. Одоо тий тэгэл одоо тэр арж гарч яг л тий тий яг л тийм мэдхэс 3 давтагч чинь. Одоо 70 танд бид нар одоо хоёлаа бид нар бас өмслөж таар. Тэгснэ нарийн дахиад одоо энэ дахиад хийх харин тэгэх юм одоо Монгол дэлхийд одоо ингэж юу ягаад л нарийнхан болгоод юу гаргаад хормоо моргоогийн зүсэд л одоо тэгээд 2 3 заримдаа бүр 40 оны үед бол бүр 3 имждэг тий бас л мод байж л да 3 имжэл нэх урт юм юу шилг ягаал тэгдэг байсан тэгээд тэр байтга одоо пүүсүүгэр чинь одоо гойж байна шүү дээ. Тэгэхэд бол дайлан бар гадарлаад пүүсүүгэр доторлж бас л одоо л гэлэх чамирх мод л байна шүү дээ. Тийм. Чамартай мод. Тийм. Тэгээд пүүсүүгэр доторлоод хар дайлан бар шараар имжээ чар ус үсл дайлан бан дээл үсдэг. Тэр одоо их гойж байгаа тэр юм. Тэгээд их сони одоо тэр үед тийм гой материалаар ингээд толсон өссөн байж байгаа. Нөгөө хувц шиг ингээд нэмгэрээд өвөө. Ямар байсан юм яваад. Тэгээд тий өөрчлөгдөөд одоо тэр даавар нуучи тэгэл одоо даава өмсгөө болоо сүулдэ тэгэл янз бүрийн тэгэл синтетик мететик л тий тэр үед чинь нар мөр одоо тэгэл нөгөө каверкод люкс энэ тэргээл мундаг даавууд альтер их чанартай даавууд тэргээр чинь гоё юм шүү дээ. Цогцломогоо төв театрт дуулж зөвлөлтийн олон сайхан мэрэгчлэгчнүүтэй хамтран ажиллаж тэднээс суралцж ардын жүжигч нямын цагмд алдарт дууш дорж давггүйд олон хүнээр вагшлуулж алтан үеийн авиаснууд дунд өссөн дэвтсэн гэжээ. Тэр үед чинь одоо залуучууд их бүжигт дуртай. Бүжиг болдох газрыг театрын үүдний тэр фойе, бүрэнхи театрын үүдний фойед болно. Ленин клубт болно. Снэ гэж энд Орсын элчингийн хойхон байсан хойд динч дээр нь снэ гэж. Тэгэхээр дамжин штэ залуучууд чинь театраас гараад Ленин клубт руу очил. Ленин клубоос снэ очил. Тэг дамжаад дамжаад тэгээд бүжиг хийгээд явна да. Тэр үед чи загтал их үчдэг байсан штэ тий. Тий загтал их гоё үхтэй загтал бичнэ. Тэгээд л тий үгүй шүү. Их гоё. Тэ
Тэгээд нөө аткер итгэн юм юу нөт хүүд гой гой хүүхэнтэй энэ гадаад алтритэй тэн дээр их цагтл бичэнтэй. Тэгээд цэцэг ургадаг газар маань одоо энэ Лин клубын хашаа дотор чи их том том моднуудтай байсан шүү дээ. Гачин гой гой модтой юм саад байсан шүү дээ. Тэг яагаад тэрний наваа хайцсан тэг бүр байхгүй болсон мэдгүй. Тэр би бүр тэр модных нь бүр ингээд юу төшөөд бүр тэр сүйдэрт нь зогсож байсан бас одоо тийм том. Тэгээд бас цэцэг энэ тэр өгнөө ороосон тэр хаанаас олсон юм бас миний тий олон тий миний одоо болтоны энд нэг би ингээд нэг ороосон нэг гэд юугаар яатсан нэг хүн бэлэглээ. Ингээд ойчсон тэр сүйд тэр ороос нь очсон тэр утсан. Тийм ганц хоёр бас цэцэг энэ тэр гэхдээ одоо тайлах бүхэд энэ тэр байхгүй л дээ тэр үед тийм. Гэхдээ тэр үедээ л гоё байсан. Тэр үедээ л гоё байсан тийм. Цогцлмаг чи хойдвин миний баясгалан жүжигний дулма алдарт учиртай гурван толгой дуурын нансалма жаргалын зам дуурын халиуны дөрүүдийг бүтээж энэ итгэв. Хятад, Вьетнам зэрэг Азийн орнуудаар анхлан Монголын урлагийг сурталчлахад оролцож, Дэлхийн залуучууд оюутны анх дахь наадмаас нэвтрэн оролцож, анхны бие даасан уран бүтээлийн концерт бэлтгэн тоглож, Монгол улсын их сургуулийн анхны найруулагчийн ангийг төгсжээ. Энэ ч чанараараа улсын ардын дөвчгийн чуулгад шинэлэг санаа өгөх том хэмжээний олон концерт найруулж, сайн дурын уран сайхныштад мэрэгжлийн тусламж дэмжлэг үзүүлэн авьяас билгийг нь хөгжүүлэхэд ихээхэн хүч хөдөлмөрөө зориулсан. Бидний үед бол тэр Жаркогийн ансамбль тэр 17 дугаар армийн л тэр жаас юу. Тэгээд бид нь бас тэдэнтэй яадаг байжээ. Өсөлдөж өрсөлдөж л байсан байна л да тий. Одоо тэгээд нот моцолцох хэрэг хэмээр юм байдаг л. Байдаг байсан тийм нот. Тийм солил нөхрөлдөг. Тэгээд шууд нотнуудаа тавьж өгөө тэднийг тоглодог бидэнд тэд нар нотоо тавьж өгөө шууд уншдаг энэ тэр тийм л байсан тий. Тэгтэрэг бас өрсөлдөө явж л байсан байна л да тий. Та тэгээд саксофоно одоо нэг саксофонтер байсан уу? Нэг саксофонтер байсан. Кларнет авчихсан тий. Кларнет тавьчих саксо байна да. Хүмүүс үндэ хайртай байдаг. Та бол одоо саксофон дээр тий хайртай байлгүй юу? Тэрийг хайрчин. Тий тий тий. Эхлээд их бодлоо. Өнөө мутросо бас игэл нэг тонгоо гутал трос гэд ягаад яц тэр үуч нь хүчин трос их ховор байлаа шүү дээ тий. Тэрийг сэтэлчин тэгэл уйлал нүдгийг нингэлээд л засуулаад тий. Урал ам бол их юм биш бас. Одоо гитар тоолоход гар цэвэрүүдэл хэцүү байдаг. Анх бол хэцүү байсан юм. Тий гайгүй ээ. Тэг ихтэй гайгүй дээр сурчих дэр гайгүй. Харин миний энэ тэр одоо жаасаас үлдсэн миний энэ юм энэ хар юм мори болсон. Тий ягаад гэвэл хамгийн сүүлчийн өнөө доо дарахад тэр доор төхөрх гэдэг дийлэхгүй өнөө нарийнхан хурууны нарийнхан бүчтэй дийлэхгүй ингэсээр байгаа юм байна. Наад шиг сони юм санаа тий. Энэ юм болсон байхгүй юу? Хөөе хань болсон. Санагдаад байгаа нэг тийм айгүй гоё юм гэгээлэг тийм үе байсан байна л өчөө дан тийм одоо намхаа сэрэнгаач хийж тоглож байгаа чи төртөн ба одоо юу баяр таалах мөр дөрцгөө гонцэг сонгоо яа нэг юм алтан үе байсан байна тийм тэгээд одоо тэр нөхцөл нь тийм айтайхан байсан байж таарч байна. Тэр үеийн тэр улсууд яхад одоо муу ёо бид нар энэ төр чинь одоо тэрнтэй ухаангүй л дуртай л байхгүй учиргүй их дуртай. Тэр ажилда одоо тэр амар нь барин энэ төр гэж ярихгүй шүү дээ. Хоёр дахь өдөр амарх чинь ерөөс тэр гертэ байж үдэг юм байхгүй шүү дээ. Тэр өнөө тэнгил ирсэл байж. Өөрийнхөө хоёр дахь өдөр амардаг тэр үеэс. Тэр үеэс л байсан шүү дээ. Бүр тэр үеэс л байсан. Одоо та нар тийм сони хөгжим тоглож шүү дээ. Америкийн хөгжим тэр үеэс шүү дээ. Тэгээд тэр сонсож байгаа арт түмэн гэж одоо
одоо эхлээд гайхмаар бол одоо тийм яадаг байсан бол. Гүй тэр яаж хүлээж авах гэдэг вэ? Сэхэднүүд л их дуртай байж лээ. Сэхэднүүд л ер нь голдуул одоо жастай чинь энэ сэхэднүүд л их бүжгэлдэг сэхэднүүд их сонсдог. Тау нэг оо. Хаа харшу? Гүй. Яахгүй. Ягад ахгүй гэж. Ги, амнаас ч ухыг хүлж байна. А? Амнаас ч ухыг. Мэдхгүй. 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 Арих, аман та болох. Нэдвэй амнаас чин? Оон, нэдвэй. Хөдөө гардаг байв. Гарна хөдөө нэг их их жаз бүтнээр явдаггүй байсан. Голдуулдаг аль нэг аккордеон төр бариад л ол хэсэгчсэн тий хэн чимэдэрж гончгсмлаа интерлог ололсыг гээл тэгэл бид нар дууссыг гээл тэгэл явдаг. Жазаар нэг хөдөө явдггүй байсан санагдаг юм аа. Циркийнхаа хөгжмийг бол бас циркийн номерын хард бол тоглож байна. Тоглоно шүү дээ. Номер үргэлжил тоглоно тий үргэлж тоглоно. Ямар сайтай тий музыкальны сцен экстентр гэдлэгийн аюуш би жүрмэд гэж одоо байсантай гитарист банджо энтер тоглодог байсан. Банджо тоглодог байсан. Тийм шүү дээ банджо тоглодог байсан шүү дээ. Тэгээд бид гурав энэ тэр анхны програмд байдаг шүү дээ. Циркийн програм музыкальны юу гэсэн бид гурав их та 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 тоглоод тос их бүжиглээд байдаг тийм. Тэр юу хийжсэн шүү дээ. Жого багш уу? Уу хүлээ тэ яах вэ? Дээрч байна. Гүлэн Баатар чи таны багш уу? Ямар хамаа мэд чи? Хамт их мууч болсон алдггүй. Архиг мууч болсон алдггүй гэдэг. Цирктэй гадаад явж гарч байгаагүй хоёр тал руу. 42 онд юунд явсан шүү дээ гэж чинь. Улаан өдөд утсан шүү дээ тий. Тэр үед чинь өнөө одоо яг дайны үе байсан. Тэгээд өнөө шаргацсан цэргүү чинь их ирж ирсэн шүү дээ. Тэгээд бид нар ер нь тэнд л авиж тоглуулсан байлээ тэнд. Сэтгэл санаа дэм. Тий, тий. Тэгээд тэнд циркийн юу утсан шүү дээ. Манай жаз тэр зэрэг очоо циркийн номер удаа тэнд тийм улаан өдөд цирк тоглож ирсэн. Саа тэр үед одоо Исаак Дунаевскийгийн үчимтэр
тоглож байсан. Йоо тий йоо бүгд чигтэй чигтэй. Тэр одоо надад аюугаа гэдэг ч одоо тий чинь цирк нэхэд л тэр чинь тоглодог байдаг шүү дээ тий. Одоо бид нэр ингээд өнөөдөр хачин гоё хөгжим сонсож байна. Видео, DVD, CD. Тэр үед бол одоо нэг юм вектрол тэргээр сонсож байна. Тэр сонс тийм ховор байх. Пинц гоё пинцнууд бас ховор байна. Тэр чи бас арай гаднаас орж ирнэ, бивиндээ дамжуулна. Тэр чин одоо тэгжил яхас хилбэг байхгүй шүү дээ. Бивиндээ дамжуулж сонсдог тийм үү? Уулна гэж байхгүй. Байхгүй шүү дээ. Тийм үү? Байхгүй тийм. Тэгээд зараал сонсон шүү дээ. Манай ишин бүнч таны хатан болохыг зөвшөөч бид. Зөвшөөрөө. Ганцхан манай гүнж таныг өөрийн шашин даруулж соромзон гом буюхсаагийн ужрын шүтж ирсэн ясыг өөрчлөхөд хөргүүлэх болов уу гэж эмээж байна гинэ. Энэ хүн ямар шашин мөргөлтөө хамаагүй. Ганцхан миний хэмэр босхийг хүсээд өөр ямар ч мөргөлтөө хамаагүй. А тэгвэл Далай Ламтын саяхан хэм. А бас Далай Ламтан зөвшөөрөхгүй байж болно. Далай Лам зөвшөөрөхгүй. Та өөрөм. Өөрөм. Олгоно. Хэрвээ та өөрөө жамгаар эмгүүчийг дайлтгадаггүй цагийн хэдэлсэн их жанжин таны хүслийн ёсоор болгосон байх гэж бодож байна. Тэгвэл яах хэрэгтэй гэж? Та бидний хамт борлож Талай Ламд бараалах хэрэгтэй. Та тэгээд энэ саксофоны таны үе биш үү? Тэгээд дууссан тэгээд. Саксофон би одоо 44 онд л дуусчихсан. 44 жилдээ барил тэгэл цирк юу театрт ирсэн. Тэгэл тий театрт одоо тэр тий кино гэл тий театр нөө найрал дуу байгуулах гэж дууны анги байгуулах гэж тэгэл тал талаас залуучууд автсан юм шиг байгаа. Танд бол тэгээд нөгөө саксофон хүлээж ирсэн тэр 4 жил бол маш хэрэг болсон л байна. Гачин их хэрэг болохгүй яах вэ тий. Тий би театр чинь нэрэд л одоо эрхэл биш одоо нөө нотор тоглож ирсэн болохтой чинь зэрэг нөө дуучид ба нот мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр хамгийн түрүүл би сурч шүү дээ. Тэр чинь мэдээж. Тэгээд л яг дорж давгүй 20 мастер хийв. Би туслах нь болоод л ингээл хоолоо хоолоогоо аваад л тэгээл заадаг л тийм л байсан л да. Тэр школоод энэ айгүй хэрэг болсон. Их хэрэг болсон. Тий. Надад ер нь одоо тэр циркэд байсан тэр нот залгсан. Тэгээд нэг багтаа ганц нэг Орос баг сургуульд 2 жил болсон. Тэр хоёр л надад миний бүх амьдралд маань хэрэг болсон та одоо. Өнөөдөр залгаалсан эцэг эхчүүд яг 40 янзын усуд ярддаг. Жинхэнэ одоо залгаалсан их нь бол энэ миний ажил суудаг. Манай рок поп хөгжмийн гэж би үзэж байгаа. Та бол тэгээд тэрнээс хойш л одоо эстрад хөгжим, эстрад урлаг тийм ээ, тайсны урлагтай бүх одоо насаар одоо болтол ингээд явж байгаа тийм ээ. Тэгэхээр бид нэр өнөөдөр энэ түүхэнд маань ийм сайхан одоо сайхан алт үед байсан гэдэг энэ удаагийн хэсгүүлгээрээ бас таа бүхэн танилцуулъя гэж бодсон юм аа. Танд их баярлалаа. Бидний хүлээж авсан сарын энерги гэж өнөөдөр маань бас их мэдхгүй залуучууд бол ер нь их олон юм мэдсэн бахаа. Одоо би энэ страт энэ юу их сонирхоод л да залуучуудыг их дэмждэг. Яхад бүгдээр миний ихэлсэн ба тэр юм чинь тий. Би бас өөрөө саксофонист байсан, джаз тоглож байсан хэрэгтэй. Монголын шинэ үеийн урлаг хөл дээрээ зогсож эхэлсэн 1940-д оноос саксофон хөгжим тоглон орос дуу, джаз хөгжимд өгсөн дуунуудыг дуулж, рок поп хөгжим үндсийг тавилцахад өөрийн хувиа оруулсан цогцолмоогод өнөөгийн залуус талархаж явах учиртай. Танд эрүүлэнх, урт нас, аз жаргалын хэрэг ёо.